Нюхо. Халтит. Хэсэглээ, халтит хэлтэй. Намайг харсаар яаж яагаад өмөр үгүй? Үгүй аав нь чи зүрүүлээ дарж. Ахан цайны цагаа ашигтаад ганцхан энийг хагнаах. Заац. Зэ, болно хөтөлөө. Өнөөдрийн бэлтгэл маш сайн байлаа. Удахгүй 10 хоногийн дараа болох олон улсын өсвөрийн хилчтийн оролдоонд бүгдээрээ бичлэгээ явуулах хэрэгтэй тийм ээ. За тэгэхээр багш нь оролдооны тухай мэдээллийг ангийн групп чатанд оруулчихсан байна за. За амжилт хүсье өгтөө. Баярлалаа багшаа. Эхчлэн чи мэдээгүй ханаргүй л дээ. Чамайг ангийн групп чатанд оруулаагүй юм чинь. Яагаад? Чи ер нь гэр хараалах юм бий, тэр халаас бидний дунд яах гэж яваад байдгийг. Хөөй, би чамаас юм асуугаад байгаа юм шүү. Хөөй! Яаж байгаа юм бэ? Энэ арта бүр ингээд угаар нь ухлаа хийсэн байгаа байхгүй. Тэгэд чинь хуучин шиг гойдо урахгүй штэ мэдөө. Гэтэ та надаа ямар ч зүйл аслаа зүгэжтэх үү? Би яг 10-ны дараа тэмцээнд орох хэвээр. Тэгэд бэлтгэлээ хийх бол болохгүй. Ямар балаа юм бэ? Чи ихчтэй нэвдэрхий хийлээ өгч. Их чинь харин орондоо чамд гой шин хийлүү гэдэг хөө. Би авч болох юм өгчээ.
чи би нэрингээс авчлах юм уу? Би чамд нэг удаа тосолё. Харин мэдөө тэмцээндээ амжилттай сайн оролцоорой заяо. За. Стайх баярлалаа. Зүгээрээ зүгээр. Дараа ирж үйлчлүүлээрэй. За, баярлалаа. Амжилт хүсье. Нилийн эртний байх чинь. Арай толоогүй. Аз ахад үнэн хэлээд үү. Энэ хамт камер гохгүй. Тэгэл нэг жоох. Наадах чи юу юм? А энэ юу? Энэ нэг жохон цент. Дүү нүү нэг хашаанда гараа шүрээд байгаа юм аа. Тэгэл ажиллаар чичэл нэг шаврын ажил хийх санаа те. Чад. Аха. Ачхаа амдрах гэж ядж байгаа хүмүүс. Өдөөгөө болоор дэ. Наа дугуй чи нөгөө дугуй чи мөн үү? Ястаа гой дугуулчээ. Заахны явлаа баяртай. Өмнөдөө. Хаяа энэ тавьчих дугуй хараагүй. Сайн таны аваад гардаг дуу юу? Тий. Мэдхгүй шээ хараагүй. Яана. Ахаа сая машин авчирах гэж ирэх ор алга болчихсон шүү дээ. Оо яана. Ямар юм дуус галзайдж байна. Алгарсан. Мухан цохонтой гахаж өгсөнсөн юмс. Уулч манад бол нэг дугуй байгаа л таа. Та юу нэр хэрэг ах уу? Чам зэрэггүй юм уу? Хэрэггүй шээ болно. За тэгвэл тэгье л да. Тэгье. Одоо ч гэсэн. За тэг. Сууц. Эй, мөн ч хоо яйлхгүй та. Өмнө нь охин наад чи нэг жаахан өөр дугуйрад байх чинь. Уу. Өнө охин. Яалтчгүй л өөр дугуйрад байна да. Аа та оройдох юм уу? Аав нь хит ойрноо. Та намайг ганцаараа ярина гэж боддгоо юм уу? Бодлогоо явах юм нөх. Тэгэж яваад ганцаараа ингэ нөрхөд өгдөө. Аав нь өхнөө унтуулчаад явах юм уу? Би зүгээр л юм аа. Гэхдээ
ганцаар амьдрах хүмүүс. Өглөө сэрэхдээ ч ганцаараа, хараа унтахдаа ч ганцаараа. Ээжийг өнгөрснөөс хойш тэд түүхүүдийнхаа болсон юм шиг надад тахан аваа. А би ирчлээ. Заач. Ажиллах вэ? Ажил яах вэ? Захиалгатай л нь. Гүчи өдөр болгоо гэж оройтоод хятардгүй юм уу? Би яах вэ? Өдөр нь дуг хийждэг хүн. Харин та өдөр нь ажиллаад шөнө таксинд явхаар юу хизээ нонтож амардаг хүн бэ? Би яах вэ? За баярлаха. Зүгээр. Та нэрээ үнэхээр сайн хүү юм аа. Заавал ингэж юу нэ арай алга намайг ирж авч өөрийгөө ядрах шаардлага юм уу? Үгүй би угаасаа л үдэд буухгүй болохгүй. Энэс илүү оройдох юм бол өглөө ажилдаа унч унтаж амар чадахгүй шүү дээ. Хүн мөнгө олж болно. Гэхдээ хамгийн гол нь эрүүл мэнд чинь чухал шүү дээ. Заач. Та ядаж манахаар ороод аяг халуун цай уучаа явах юм уу? Яхан дэ. Эртгэ орж амарья. За зүт. Баяр тах. Сайхан гараа. Хоёулынхын бичлэг болчихлоо. Багш нь яаж хараад байна за?
Хөөй, бид нар бичлэгийн ингэ дуусцсан. Чи хоцорчлоо. Өө, их шиглээ. Загяас бичлэгэндээ орчих. Өө, багшаа. Яагаад манай овийн камераар их шиглэн бичнэ гэж? Багшаа. Заавал камераар бичлэг хийх гэж яхав дээ. Гэхдээ чи өөрийнхөө хийлийг яасан? Аа, унгаад ивчлээ. Гэхдээ хөгжмөл сүлдөр очиод энэ илэр талцсан. Таагүй юм болч шүү. Уулын чи өөрийнхөө хийлэр тавлсан бол илүү сайхан амтай сонсогдох гэж. Аа. За. Хой. Чи шинэ хийл хулгай гээ юу? Би чамтай юм ярмааргүй байна. Би тэгвэл асуултанда хариулт авмаар байна. Холд. Яасан? Чи хичээлдээ хоцорж ирчээд. Хулгай хийлээ тоглоцоод юундаа том дуграад байгаа? Би юу ч хулгай хийгээгүй. Эксид зар сурталчилгааны алба. Гранд Маршал Лакшри Виллс Хотхон Эрхэт Монгол Групп Эзний Сэтгэл Эр Бүтээн. Буйны үлдэгч хэмээх бор жилийн шинэ нэм боيو Ман Бурхны буултаа өдөр мөн чөмөрж үн эртүүцэн өдөр тохиолдуулан хурал номоо хурж одоо таа бүгд гүрэмслийн номыг айлтганаа. Шинэ нэм Ман Бурхны буултаа эртүүч өдрөөр бор жилийн засал Юби Паласт 15 цагаас болно. Шилдэг дуучид дуу хоорон дээжийн өргөн барина. Эрэгчлийнхэн өнгийг засаж, сагдшгүй буйныг хамтдаа бүтээцгээе. Буйн номын тасалбарыг 1919 тэгтэй үлсэн захиалж үнэн дүргүүлээрэй. Хүний найз ал халамжлал тий. Сал эзэвч өгдөө. Яг л юм үзэсгэлэнтэй охтуудыг хайр дөрөв. Бас нэг овоо муудад очмоор тий. Найз удаа авчидэх үү? Нандин нас 3 уг бүх кино санд орлоо. Миний яриг сонсонд баярлалаа. Аз жаргал, хайр, харамсал хүнд яагаад цог байдаг юм бол? Хариулт байна уу хүмүүс? Хэлээч. Буйны үлдэгч хэмээх бор жилийн шинэ нэм боيو Ман Бурхны буултаа өдөр мөн чөмөрж үн эртүүцэн өдөр тохиолдуулан хурал номоо хурж одоо таа бүгд гүрэмслийн номыг айлтганаа. Шинэ нэм Ман Бурхны буултаа эртүүч өдрөөр бор жилийн засал Юби Паласт 15 цагаас болно. Шилдэг дуучид дуу хоорон дээжийн өргөн барина. Эрэгчлийнхэн өнгийг засаж, сагдшгүй буйныг хамтдаа бүтээцгээе. Буйн номын тасалбарыг 1919 тэгтэй үлсэн захиалж үнэн дүргүүлээрэй. Хүний найз ал халамжлал тий. Сал эзэвч өгдөө. Яг л юм үзэсгэлэнтэй охтуудыг хайр дөрөв. Бас нэг овоо муудад очмоор тий. Найз удаа авчидэх үү? Нандин нас 3 уг бүх кино санд орлоо. Гранд Маршал Лакшри Виллс Хотхон Эрхэт Монгол Групп Эзний Сэтгэл Эр Бүтээн. Эксид зар сурталчилгааны алба.
Чи би өөрхөө хийлийг авчлах уу? Гүй чи чин. Юу яриад байна? Би таны нөхсөн хийлээ чи нэхийг ашиглаагүй. Тийм болохоор өөрөө хийлийг авчидэх үү? Хүүшээ. Чи чи яасан хүний тус мэддгүү хөхтвэ? Би тэр хийлийг чин өчнөө мөнгө зарж янзлуулсан мэд үү? Чи эсвэл мөнгөний төлөө авахгүй юу? Жоох юм бижи чи чин яасан муухай хөхтвэ? Хичээ. Би өөрөө хийлийг авчидэх үү? Ямар ч боломжгүй. Цаа та гар гар. Манай хаах гэдэг юм. Ахиж битгий нүгүр эргэл дээрээ заяа. Жоох юм бижи чи. Энэ төвшин сулдчаал гэж босоожаад өгшгөө. Чи тэрийг архиус. Өмнөх аав дугууныхын тоормсыг яналтсан шүү. Танаа нөхөн их авьяастай хүүхэд шүү. Харин тэрийг нэг юмд хүрэхчих санаатай хотож хэлж ирсэн шүү. Жаахан гэмийн их л бүрэг хүүхэд юм даа. Мо ээжээс оч тэмэрхүү болчиход байгаа маа. За хаби юу яа? Маргааш орой ажиллаас эрэхтэй нэг цагаан надад хэвтер. Аа за тэгвэл. Хөөш. Йоо. Чото юу хийгээд байгаа юм бэ? Йоо. Хүн ч очоогүй чи. Нон гараастаа жоох юм авч нөө. Дэмий юм ер нь дэмий өйтг шүү залуу минь. Юу нэ? Би чамаг төрүүлчих гэсэн юм чи яасныг харсан шүү. Юу таа юм бэ? Бисэн таны мэдж байгаа шүү. Ажлаар юу ийтий. За зүгээр агараа. Ажлах юм биш шүү. Өгсөн төгсгч. Ажилхан ч хэшг. Наама мэдэрэ. Шин та нартаа нэг баяртай мэдээ дуулгая. Манай ангиас нэг хүүхэд тэмцээний цааш нь үргэлжлүүлэхээр алдсан. Энэ бол ихшиглэн. Бүгдээрээ ихшиглэндээ баяр хүргэе. Өтөхгүй хоёр хоногийн дараа бичлэг олон сайн чанаржуулаад дахиад явуулах гэсэн шүү дээ. За. Айл халагсаа. Мэн. Оо сайн байна та. Эхшиглэнгийн хийлийн багш байна. А сайн байна огш. Эхшиглэн маань хийлээ хөгжмийн дэлгүүрт аваачаад өөр хийлэр салчихсан байх юм.
Уулын тэр хийл нь эртний их сайн хийл, ихгүй юу? Одоо уралдаанд нь нөлөөлөх үү дээ. За ойлголоо өгсөн. Баярлалаа. Да, болчих. Канах! Канах! Тарашта! Я сен зинэрэ. За, Канах. Таны ажлын байран дээр хувийн ажлаа амжуулдаг. Байгуулгын эзүүлэх хөвдөө хэрэгэлдэг гэсэн гомд л ирлээ те. Гэхдээ хэн одоо хувийн ажил амжуулах гэж явах те. Үдийн цайны цагаараа ч юм уу орой ажилласаа үлдээ жоох юм хийдэг. Гэхдээ та байгуулгын дүрмээ мэднэ үст те. Энэ хашаагаар орж ирсэн бол хувийн ажил амжуулах гэсэн ойлголт байхгүй. Миний буруу. Намайг уучлаарай ахиад ихгүй. Гол нь манай байгуулгын эзүүл алдагдаад байгаа байхгүй. Заа наха. Таныг одоо цагдаа магдаа гэх яах вэ? Та өөрийнхөө хүсэлтээр ажиллаж гарах өглөө өгчөөрэй. Манай тийм ажилтай хэрэггүй. Мөн сайхан орж байна даа хөө. Зунслах сайхан болох нь харин тий. За. Өө. Аа амин зүс. Та ажилдаа яваг юм уу? Аав өнөөдөр амарч байгаа юм аа. Тэгээд л жоохон арж байгаа үстэй миний охин. Өөгөө уучлаарай миний охин. Өөн өнөөдөр хуучин ажлынхаа уран бүтээлчтэй уулзаад аа бас шагнуулаад. За тагсаач. Би танд өнөөдөр гой мэдээ хэлчихсэн. Тэг хэлээч л юм нөхөө. Та ер хууснаас олоод ээжийг авч чадаагүй үстэй. Чи юу гэж байгаа юм бэ? Яасан том хүн шиг юм ярьдаг чи аа? Та одоо намайг том болсны анзаарч байгаа юм уу? Өөдөө намайг гэр хороосын өнөртэй охин гэж дуудаад та мэд юм уу? Эндрэх хүсгүй байсан. Зүгээр байр дүрээсээ цаасан амьдч болтгоо юм уу? Миний охин ингэж ярих болохгүй. Аав чиний төлөө ажиллаж амьдч яваа шүү дээ хүн. Thank you.
Сайн байна. Орхо. Оро. Ийшээ сута. Заганах. Дүүгээ ёстой очлаа. Ажилчнаа танаагүй миний буруу. Зүгээрээ зүгээр. Ган сагнуучи ахыгаа явуулах шахлаа шүү. Нөгөө нэг таныг матадсан нөхөр чинь өөрөө харин байгууллагын эд материалаас гусаадсан нөхөр үйлээ л дээ. За за. Та одоо ажилдаа шууд ор. Одоо ингээд үү? Шууд ор. За баярлалаа инженер. Зүгээр ээ. Та ярд үү? Зүгээр ээ, зүгээр. Ох. Гү миний охин чинь ямар хөөрхөн болчихэ вэ? За одоо хоёулаа бичлэгээ эхлэе. Ово. Би энэ цохолоо нэг хүн зориулж тоглож байгаа юм аа. Болгүй яв. Тэг тэг мөр юу? Тэр хүн гэртээ бараг байдгүйч миний төлөө намайг аль зарлалтаа болохын төлөө өдөржин шинжин ажилтгийг тийм ицсэн. Энэ тэмцээнд орсон маань гэсэн тэр хүн нийл ач. Амаа хийл үгүй мө тохлохгүй тохсод тэнгэрс дүүл нь хэмжиж байгаа юмсыг мэдрэх төрдгийг. Зөвхөн тэр хүн л мэдэн. Тэр хүн бол орчлонд ганцхан миний аав. Авта. Ятгааргүй их. Хайртай шүү. Меня вроде.
Та энэ юу хийж байгаа? Аав нь охин надад тусч. Нэрээ юу? Нэрээ бэлгэр яхи. Миний охин гоё юм уу? Ястаа гоё юм. Аа. Таяа гангарсан. Аав нь өнөөдөр охинтойгоо нэг гоё газар очих гэж байгаа. Хани? Яваад үзье. За. Шилээ минь охо. Энэ хав ямар санагдчих. Гоё юм байна. Ава. Аа. Гэтэ хойлоо яагаад энд ирсэн? Яагаад энд ирсэн бэ гэж юу? Яагаад гэвэл манайх энэ таг. Аав нь охиныгоо дөнгө төрж яхад нь ээжд нь бас чамд амарсан амлалтаа биелүүлж байгаа. Миний аав хамгийн